Утстай мэдчилгээ онлайн радиог хүлэн аван сонсож байгаа. Эрхэм сонсогч та бүхэндээ энэ хүс сайхан өглөөний мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад хоёр сайхан дүүгээсэн хайртай эгчтэй зориулсан мэдчилгээ илгээсэн байгаамаа. За тодорхойлбол хайрт дүү инх баярад аван ямын гэрүүлээс хамгаас хайртай эгч Ринсмада зориулсан мэдчилгээ илгээсэн байна. За өнөө дөр Ринсма эгч маань төрсө өдөр нь олж байгаа юм байна. Тэгэхээр энэ хүс сайхан өдөр баяр дээр нь баяр нэмж инх хүү хоёр дүүгээсэн эгчтэй зориулсан мэдчилгээ илгээсэн байгаа юм. Ингээд хамтдаа Ринсма эгч рүүгээ утсаар холбогдъё. Ано? Бэра. Самано ренсмагч дээр. Гэр. За, өглөөний мэндийг хүргэе. Сайн хамарсан уу та? За, бид нийслэл Улаанбаатар хотоос уцтай мэдчилгээ онлайн радиогоос яг одоо тантай холбогдсон байнамаа. Тэгэхээр юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдуу инх баяр давааны моёрын гэрүүлээс танд мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, баярлалаа. За, тэгээд хоёр сайхан дүүгээс нэлгээс мэдчилгээгээ танд дамжуулж өгье. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж төшөг болдог. Хайрыг бүтэн болгож дүүнэр тавилгэлсэн халуун сэтгэлт ухаан заяагч минь ээ. Гаднаа зэмсэн ч дотгошоо өмөлдсдөг. Газрын хаанаас ч дүүнэр агаад зориод ирэх. Тэглсэн бүхнийг бидний л төлөө түлхэж чадах. Тэр хүн бол бидний эгч юм аа. Сайхан эгчтэй хязгааргүй хайртай шүү. Үргэлж дүүнраа гэдэг ийм сайхан эгчтэй дэ бид нар дэндүү их хад шаргалтай. Эгчээрээ хаанч явсан бахархаж явдаг. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе эгчтэй хайртай шүү гэд. За дуучин эдэрж авхлангийн дуулсан эжийнтэй эгчгээд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёла дууга сонсоод иргэд толбогдъё. Та утсаа битгий залгаарай. Дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаарай гэсэн байгаа. Энэ хооронд та сонсох дууга бодож байгаарай. За. За. Тэрлэгдэл норлохын ичим нүнрийг үргэхгүй. Тимэн чин явлаалгын Игчмэн дагаад нүх хэлдээ Өлөмсан ууч иннээсэн Миний лэгчийн ухааныгээ Нутгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгээ Санууч иннээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгүй Хардарсан зүйл нэмэн Хажууд минь байсан их чимхээ Хацар исгсэн өлөмсийг минь Ижиш бүнсэн их чимхээ Өлөмсан ууч иннээсэн Миний дэгчийн ухааныг Нутгийн цагаан маанам Учирлаач байлгүй Өлөмсан ууч иннээсэн Миний дэгчийн ухааныг Нутгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгүй Нарния шурхгүй Өрөв
хэлтэн олондог ин их чимийн харинд хүрхгүй дээ үзм сануч иннэс миний дэх чин ухааныг нутгийн цагаан маан үүнд учирлаач байдгүй Sanuç innesin Mini dikçi muhaniye Muhtırin sağanı manın Uyun duçırdaç vermi Uyun duçırdaç vermi Нар дутах орвоод гэрэл болж, нас дутах орвоод жаргал болж, үзмж дутах орвоод чимэг болж, үргэлж та минь сэтгэлээсээ инээж аваарай. Миний их ч өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай очирч, олны дунд одон мэт гэрэлдэж, бусдын дунд та минь бурхан мэт хүндлэгдэж аваарай. Эгчтэй хязгааргүй хайртай шүү. Хороод мэдэлсэн энэ хүү сайхан өдрийн мэндийг таньдаа хүндэтгэн хүргэж байна гэд. За хайртдуу инх баяр даваа нямын гэрүүлээс хамгаас хайрт их ч ренсмад айлгыс мэдчилгээг бид дөнгөцсэй хүргэлээ. За ренсмагч нотас зөө дөнгөцсэй салчглаа. Хамтдаа дахиад нэг удаа залгаад үзье. Таны залгсан дугаар холбогдох боломжгүй байна. Та дараа дахин залгана уу? The number. Зөө тун харамсалтай байна. Ренсмагч маань утсна холбогдох боломжгүй болсон байна. За ямар ч байсан энэ хүү мэдчилгээг хайртай дүүнээс нь илгээсэн гэдгийг мэдэж хүлээн авсан учраас хоёр дүүтэйгээ олбогдож бас баярлсан сэтгэлээ илэрхийлнэ хаа гэдэгт итгэлтэй байна. Ренсмагчийн амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй.